За би түрүүнд бол яг хуу ерөнхийдөө бараг саналаа хэлсэн шүү дээ. 12 жилийн өмнө Дорногов аймагт хийжсэн тэр иргэдийн оролцооны хэлц суюу иргэн бүрт гар утсаар нь мэдээлэл очив хүргэдэг тэр системийг ашиглаа. Би одоо тэр бусад гишүүдийн яриад байгаа шиг хоёрхан хүнээс санал авсан гэхгүй та нарын хэлснээр чинь 240 дээр нэмэх нь 147 тэр хавар намрын чинь 387 болж байна л да. Ирэх ашиг нь хөндөгдөж байгаа тэр 800 гаруй автомашинтай хүний чинь 0.3% байна шүү дээ. Тэгэхээр яаж шийдвэр гаргаж юм байх вэ? Тэгээ өнөөдөр 33 мянган хүн гарын үсэг зурагдаад ирж байна. Нэг зүйлийг бодоорой манай нийслэлийнхээ. Та нарын өнөөдөр зарцуулж байгаа төсөв 2013 онд энэ миний хажуу сууж байгаа Алтан уяг даргын удирдах ирсэн засгийн газрын Монгол улсын төсөв шүү. 12 жилийн өмнө Монгол улсын төсөв өнөөдрийн нийслэлийн төсөв байгаа шүү. Ийм их мөнгөөр та нар юу хийж гэнэ гэдгээ бодоорой. А нөгөө талдаа саяхан бид нар эрчим хүчний өмнө болохоо байлаа өртгөөсөө яасан гээд эрчим хүчнийхээ үн нэмсэн үр дүн ямар байна? Одоо та нар энэ зам харгуй болохоо байлаа дэмжиж байгаа. Тэр юу чинь гэхдээ энэ үний чинь аливаа юмны чинь ингээд 3-аас 5 дахин огцом нэмж байгааг чинь ерөөсөө дэмжихгүй байгаа шүү. Юм нь жоохон бодиттой судалгаатай хандж ял да. Иргэдч тэр аж ахуй нэгжүүч тэр үнэхээр нь туйлдж байгаа шүү дээ. Ер нь одоо энэ улс орон нийслэлч тэр энэ зээл авах татвар нэмэхээ зогсоохгүй бол иргэдчийн намар босон шүү. Өнөөдөр та нар ингээд энд өөдөөс хараад инээд алдаа сууцгааж иж магадгүй. Ямар хүнд болоод байгааг та нар ерөөсөө өдөр тутамд мэдчих хэрэгтэй шүү дээ. Би бол 5 өдөр энд хуралдаад 2 өдрийн хөдөөд Дорногов, Өмнөгов, Дундгов тавих гэж байгаа байхгүй юу? Тийм учраас их сайн мэдээд байгаа юм. Тэгээ яг улсын хурлаас бол энэ Улаанбаатар хотын тээврийн жилд одоо тээврийн хэрэгсэл ноогдуулж байгаа албан татврынхаа нэг дээд доод хязгаарыг бас эргэж харах болсон юм байна. Та нарт өгсөн хуулиар болгосон эрх мэдлээ эргэж харахгүй бол та нар тэр хуулийнхны интервалыг дээд дээр хэмжээнд тутал ашиглаад байна шүү дээ. Эргэж ер нь нийслэл дээр хот тосгоны эрх зүйн байдлын тухай хууль бусад ямар хуулиудыг эргэж харахгүй бол энэ хуулийн боломжийг та нар бол тутал ашигладаг улсууд байна. Ашиглах ашиглахдаа дээд интервалт нь тутал ашиглаад байх чинь дургу хүрээд байгаа байхгүй юу? Ил тод байдал гэдэг чинь эцэст нь хэлье. Ил тод байдал гэдэг чинь иргэдийн чинь мэдэх хэрэг байхгүй юу? Нийслэлийнхээ. Та нар мэдэх эрхийг хангасангүй. Юун нийт эрх ашиг нь хөндөж байгаа хүмүүсийн 0.0 мянганы 3% бэ? Иргэдийн оролцоо гэдэг чинь та нарын шийдвэр амьдралд хэр ойрхон бодтой болох вэ гэдэг асуудал байгаа юм. Тийм учраас үргэлж ил тод байдал, иргэдийн оролцоо гэдэг юмыг нийслэлч тэр бусад аймаг дүүрэгч тэр хангаж ажиллах ёстой юм. Хэрвээ бид ардчсан нийгэмд амьдарч байгаа бол өнөөдөр тэр байдлын эрхийг хангаагүй учраас өнөөдөр улсын их хурал дээр 33 мянган гарын үсэг цуглаж ирчээд төсвийн байнгын хорон дээр бид нар ийм яриа сууж байгаа нь харамсалтай байгаа байхгүй. Энэ бүгдийг бодож ажиллаарай гэж хэлье.